За энэ өдрийн Мөнхтөрийн үзэгчтэй та бүхэндээ Мөнхтөрийн цаг нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарын зочноор оролцох зочныг үзэгч та бүхэндээ уулзуулах гэж байна. Тэгэхээр Мөнхтөрийн цаг нэвтрүүлэгт бол өнөөдрийн дугаарт Монгол Бадарчин амай буюу Золбаяр оролцсон. За энэ Мөнхтөрийн цаг нэвтрүүлгийн бас хамгийн анхны зочноор оролцож байсан. Энэ өнөөдрийн дугаарт бол бас нэг тодорхой шалтгааны улмаас оролцож байна. За учир нь хэм бол Монгол Бадарчин амай маань 11 жилийн хугацаанд дэлхийн 80 гаруй улс орноор аялсан. За сүүлд Африкийн улс орнуудаар аялаж явах хугацаанд малярийг их өвчин тосны улмаас бөөрийн үйл ажиллагаан зогсоод бөөрийн дутагталд ороод өнөөдөр яг Монголд эмчилгээнд хийлгэж байгаа. За тэгээ өнөөдрийн манай нэвтрүүлгийн зочноор оролцож байгаа учраас бид өнөөдөр нэвтрүүлэгтээ эмчилгээнд оролцох хугацаа эмчилгээ хийлгэх үйл явц болоо түүнтэй бас хормон зур ярилцаад Мөнхтөрийн цаг нэвтрүүлэгтээ оруулахаар инхүү манай сурвалжлахыг яг одоо зогсож байна. Тэгээд амаа маань одоо наашаа гарч ирж байна. Тэгэхээр бөөрийн дутагдалд орсон өвчнөд бол улсын хэмжээнд бол нэг 570 гаруй хүн бол яг ийм эмчийн хяналтанд байж ингэж ордог гэсэн юм байна. Зөвхөн амаагийн хувьд бол зөвхөн яг олонний танил хүн учраас бас хүмүүсийг төвд байгаа. Тийм учраас бас энэ талаар болоод илүү дэлгэрэнгүй мэдээлэл үзэж та бүхэндээ хүрэхээр бид ажиллаж байна. За сайн байна уу? Сайн байна. Би бас шууд бичлэг хийчих үү? За таны бие гайгүй юу? Өө зүгээр. Тэгэл явна шүү дээ. Аха. За 7 хоногт хэдэн удаа эмчилгээнд? Бол 2 удаа л арах хэрэгтэй байгаа да. За тэгэхээр хоёулаа одоо хамтдаа манай нэвтрүүлгээр MSL-ээр шууд явж байгаа. Тэгээд хоёулаа манай машинд суугаад нэгдүгээр эмнэлэг дээр очих хүртэл хоромхон бас ярилцаад тэгээд таны эмчилгээг бас бид шууд амжуулахаар ингээ бэлдээд байгаа юм. Хоёулаа ингээ явах уу да. За та ийш орч. Тэрийг болохоор ингээд шууд бас нэвтрүүлэг хийгээд байгаа хэрэг лайваар. Одоос ийм боломжтой цаг үе болцоолохоор гоё юм л да. Тэгээд нэг амьдралын өдөр болгоныг цаг тухайд ингээд үйл явдалтаа үзүүлэх гэж бодож байгаа. Яг залуучууд гэлдээ зүгээр хүн болгонд ердөө амьдралын нэг өдөр гэдэг чинь ямар их одоо ажил хийж бүтээж болдог, ямар их үн цэнтэй юм бэ гэдгийг бас ойлгохыг зориод байна л та. Та бөөрийн дутагдалд одоо таныг бас олон хүн таньдаг. Тэгээ бөөрийн дутагдал гэдэг өвчин ямар байд юм бэ? Эмчилгээ ажиллагаа нь яадаг юм бэ гэдэгт одоо иргэдэд бас илүү их хүрч байна л да. Ер нь та өөрөө лайв хийсэн байсан та. Нэг л өглөө ухаан үзэрлээ эмнэлэгтэй байна гэсэн бас хизээ яаж мэдв? Гэхдээ бөөрийн дутагдал үндсэндээ сүүлийн Монгол Бадарчиг 5 дугаар аянаас буцаж явж байхад л ерөөдөө муудаж эхэлсэн л да. Тэгээд арай гэж Монголдо хүрээд тэгэл ерөөдөө одоо ингээд сүүлийн 6 сараас хойш тэгэл эмнэлэглгээд байж лээ. Гэхдээ яг саяхан нэг тэрэнд бүр хүндрээд тэгээд нэг удаа эмнэлэг дээр сэрсэн гэдэг тэг видео хийсэн. Тэгсэн чинь харин хүмүүст бас яасан хөрснөөс гадна ердөө ямар олон хүмүүс намайг дэмждэг юм бэ гэдгийг л сайн ойлголоо. Яг одоо сошиал дээр хэлэхдээ нэг 20 пэйж хуудсууд байдаг надаа. Тэгэл тус бүрдээ нэг юу гэдэг 1000-аас 20,000 хүртэл бүрэлдэхүүн ингээ хүмүүс ингээ дагж идэг. Тус бүрдээ тэгтэл одоо ингээ одоогийн нөхцөл байдал ингээ харахад бол тэрнээс олон хүмүүс намайг одоо ингээ мэддэг дэмждэг юм байна гэдгийг л одоо ойлгож байна. Тэгээд яг зөв бөөрийн дутагдал гэдэг яг энгийнээр ярих юм бол одоо миний моторны одоо машинаар ярих юм бол фильтр нь ажиллах болсон байгаа даа байна. Гэхдээ яг зөв энэ бол өнөөдрийн одоо дэлхийн төдийгүй зөв Монголын гэхэд бас ингээд асуудлыг бол шийддэг тийм төвшөнд бол байна. Гагцгүй харин яг зөвөр одоо нөө дэлхийн хаач хүрдэг байсан хүн өнөөдөр 2 хоногийн зайтай л одоо амьдралын цэник аваад амьдрдаг тийм л юу л орчиж байна л да. Эмчилгээ нь ер нь хэдийн хугацаанд үргэлжлэх вэ? Одоо тэгэл үндсэндээ энэ тэгэл байнга л ингээл явж та. Өдөрт одоо 7 хоногт хэдэн удаа эмчилгээ хийлгэж байна вэ? 7 хоногт 2 удаа аппаратанд ороод тэгээд нэг орохдоо нэг 4 цаг л ингээд биенийхээ бүх цусыг цэвэрлүүлнэ гэсэн үг. Одоо та чинь ер нь дахиад нэг ийш тийшээ хаагуурч айл ус орноор явъя гэсэн нэг юм төлөвлөгөө байна. Гэхдээ надад бол төлөвлөгөө мөрөөдлөд бол одоо би чинь мөрөөдлөө дуусгаагүй л байгаа юм шүү дээ. Байн гагцгүй одоо ингээд өнөөдөр 2 хоногийн уяатал болчихлоо. Тэ. Яг зөвөр би хувьдаа хүсэж байгаа зүйл юу гэхээр хойц солонгосыг л одоо зургийн архиванд хадгалах тийм мөрөөдөлтэй, бүр багийн мөрөөдөлтэй. Хоёулаа эмнэлэг дээр ирсэн байна. За. Тэгээ. За шууд бол явж байгаа. За. Тэшэн. Тантай хамт хэдэн хүн эмчилгээ хийлгэж байна уу? За яг
Би ингэж бодож байгаа. Одоо энэ та нарыг орохын хувьд бас жоохон асууж лавлаа бүгдээрээ жоохон болгоомжтой байхгүй бол тэгээ бусад хүмүүсийн бас хувийн нөө юу байдал нэг байгаа шүү дээ. Тэгээд анх яг үндэ хэлэхэд би л ингээд юм өөдрөг яриад байгаа боловч яг энэ өрөөнд одоо ингээд натаа имжлүүлж байгаа хүмүүсийг хараад би бол хувьдаа маш их өрөвдөж шít. Тэгээд зарим хүмүүс 10 жил болсон ба шít. Тэгээд ягаад гэвэл төр тодорхой хэмжээний шийдвэр гаргаад ингээд тэднийг аврах асуудал дээр ямар ч алхам хийгээгүй учраас тэдний ингээд амьдрал маш хүнд хэцүү байна шít. Тэ? Одоо манай эмч хэлж байгаа байхгүй ингээд 5хан жилийн өмнө бид нар хамгийн сайн хүмүүсээ алдчихлаа гэд. Тэгэд ингээд жишээл ингээр ярихад одоо л ингээд хүмүүс би гарч ирээд хүмүүс анхаарал төвд ороод байгаа болохоос айл болгонд юм хүн биш шүү дээ. Тэгээ монголчууд бид нэг үндэстэн гэж бодох юм бол айл болгон тодорхой хэмжээний ийм асуудал байна. Тэгээ 4 цаг хугацаанд бүх зүйлс нь байна шүү дээ. Тэгээд доктор байгаа маш их юм явагдаж байгаа. Өөрөөс нь үсэг гэж хэлсэн шүү дээ. Аяа гол тэшний гараагаар хэлсэн. Оо тэгээд аяа зүгээр шүү дээ. Натлаг гэдэг. Тийм. Хөрөнд өгч байгаа. Шүү биш. Шууд уу? Тий. Орон тал. За ингээд Монголын мэдээ сувгийн MS телевизийн студ одоогоос жил гаруй өмнө бид энэ студид одоо манай амаа Золбаяртай бол ярилцлага хийж байсан. Тэр үед одоо Америк, Канада, Америкт жуулчлах тухайга өнгөрсөн одоо аяллахаа тухай сайхан ярилцлага хийж байсан. Тэгээд өнөөдөр бид нар бас манай Золбаярын хувьд бас нэг тийм ээ нэг онцгой бас нэг нөхцөл байдал хүндэрсэн тухай нэг сурвалжийг сая үзүүллээ. Ингээд одоо ярилцах гэж байна ингээд студ төрүүлсэн ирсэн танд баярлалаа нэгдүгээр, хоёрдугаар одоо би эрүүл мэнд сайн уу гэж асууя. За сайн байна уу? За нэвтрүүлэг үзэж байгаа хүмүүст энэ өдрийн мэндийг хүргье. За би бол яг хөө тэгэл явж байна. Сайн байна. Тий. Би зөвхөн орчлолыг гэж бодож байгаа. Одоо энэ дэлхийн 2005 оноос хойш 10 гаруй жил 11 жил. 11 жил тий 10 гаруй жил гэрээд оронд хөл тавьсан монгол хүн бол таа байх гэж бодож байна. Манай дипломатууд одоо том улс төрийн албан тушаалын албанд аялал жуулчлал их явсан л да. Монгол бол их нээлттэй болсон он жилүүд байлаа. Тэгээ та бол ганцаараа өөргөвчтэй дэлхийгээс нэг юм хайж одоо яаж явсан зорилго нь юу байсан гэхээр энэ лом дээр ч байгаа. Гэхдээ та бол зүгээр товч хэлэхгүй өнгөрсөн жилүүд хоёр нь яг ч ингэж явсан юм бэ? Яг миний хувьд бол багасаа л ердөө нэг тийм өөр одоо юу гэдэг эд хогшил гэдэг юмны хоосон чанарыг ойлгоцсон гэдэг юм уу те. Тэгээд ердөө нэг юм энэ улс орны яаж хөгжүүлэх вэ гэдгийг л үнэснээ хайж авсан. Тэгээд одоо болохоор ердөө Монгол улсыг яаж нэгдүгээр улс болгох вэ гэдгийг л та бол хүндрэлт яаж амьдрч чинь бид нар яах вэ гэдгийг хайж. Тийм Монгол улсыг яаж нэгдүгээр улс болгох вэ гэдгийг л хайж
явсан. Тэгэл тэр зүйлүүдээ л олж ирсэн гагцуу жоохон эрүүл мэндийн жоохон хохиролтой байлаа. Гэхдээ яг энэ бол өнөөдөртөө бол шийдэж болдог асуудал. Өнөөдрийн одоо бид нар ингээд дагаад явлаа шүү дээ эмчилгээ. Энэ эмчилгээч одоо яг зайлшгүй чухал болчихно уу? Тий. За яг энэ бол мэдээж эрүүл байх үедээ бол ингээд зүг зүгээр өөрөөхөө явж явах сайхан байсан. Гэхдээ өнөөдрийн нөхцөл байдалд бол энэ одоо заавал аппаратаар 3 хоногт нэг аппарат орж тэгжээж амьд явах тийм одоо юу таалж гэсэн үг л дээ. Одоо нөгөө биеинд байгаа бодисыг газагчлуулдаг, ажилуулдаг бүр байхгүй. Тий. Ажиллагаагүй юу? Эсвэл сул уусна уу? Яг одоо ердөө сулраал муулгааг маш муу болсон байгаа гэсэн үг. Гэхдээ яг би бол нөгөө юм чинь дандаа өөр талаас нь хардаг л да. Би болохоор хувьдаа болохоор энэ хол зам одоо юу гэдэг зөндөө олон улс орноор явсан хүмүүс бас байж л байдаг. Гэхдээ би болохоор чинь Монгол үндэстний тэгээд Монгол хүн гэдэг хүн ухсааны гэдэг ердөө нүүдлийн соёл иргэншил гэж ярих юм бол тэр түүхэнд хамгийн хол замд замыг туулаад хамгийн олон нутагт далбаагаа мандуулаад ирэх бас тийм давхар ажлууд одоо энэ Монгол бадарчин гэдэг байгаа чинь дотроо 7 8 өөр зорилгууд бас байгаа л да. Ямар нэг юм хийх ч бол олон шалтгаантай байж хийдэг. Тэгээ тэрний нэг нь болохоор хамгийн хол нутагт мөрөө гаргасан. Тэгээ яг зөвхөн туулсан замаараа гэж ярих юм бол дэлхийн бараг 200 гаруй улсын 80 90% нь тийм зам туулсан бол байхгүй байгаа шүү дээ. Тэгээ зөвхөн туулаад эрэхтэй гол нь биш тэр улсын соёл, ёс, аншил, амьдрал тэгээ Монгол хүнд хэрэгтэй, монголчууд хэрэгтэй болох тэр мэдээллүүдийг одоо ингээд цуглуулад гаргасан. За энэ сая шинэ номуудыг үл бийж байгаа тийм. Тий. За энэ болохоор сая хэвтэрд байх. Шинэ гарсан. За. Тий, хэвтэрд байх. Одоо сүүлийн ном байна тийм үү? Тий, хэвтэрд байх хийж дууссан ном. Ямар гоё тий. Тийм. Тэгээ цаг хугацаагаар гэдэг нь болохоор ердөө саяны одоо 11 жилийн амьдрал бол ердөө хүн төрөлхтний амьдралын цаг хугацаагаар нь аялаад ирсэн гэдгээ л өөрөө ойлголоо. Өөрөөр хэлбэл одоо бид нэр айл төвшөнд нь явж гин хаашаа хүрэх гэж гин ханаас ирэх үү гэд тэр бүх юм олж харсан гэсэн үг. Гэхдээ дэлхий дээр их олон аялагчд байдаг, хүндрэлтнийг судалж явдаг ийм жишээ олон бий л дээ. Зүгээр Монгол хүний хувьд 3 сая хүнтэй одоо Монгол хүний хувьд тэндээс нэг залуу яваад ингээд дэлхийн одоо 100-аад орноор тийм үү 10 жилийн хугацаанд туулна гэдэг бол бас төсөөлшгүй зүйл баг. Тэгээд та бол ном дээр зөндөө бичсэн учраас би одоо нуршаад явах манай үзэгч бич чаа. Хамгийн гол нь эргээд одоо санахад таны эрүүл мэнд тохирсон байна. Гэхдээ яг хөө одоо тэгээд энэ одоо харин би юу гэж бодож байгаа гэхээр өдөө бол амьд ирсэндээ би баярлж байгаа. Одоо ч замд явж байгаад муудсан бол яа. Би Монголд ирж ээж энэ чинь би муудаад даралт 200 болсон шүү дээ. Тэгэхээр замд өвдсөн бол яа. Дээрээс нь одоо амиа алдаж болох тохиолдол зөндөө олон байсан. Тэр малярия гэх томхоо өвчин байна, усгүй байна, бөмбөг унж байгаа, дайсны газрууд байна гэл бүх газар амьд ирсэн учраас би бол хувьдаа их орондоо ирсэн тэгэл ингээ халамжийн донд байгаа болохоор. Гэхдээ та нэг хэллээ шүү дээ. Хоосон чанар одоо би эд байлгийн төлөө миний сонирхол буурч юмаа гэж. Гоё үг байна тийм ээ. Одоо өнөөдөр ингээ мөнгөө багтааж явж байгаа, багтааж ядж байгаа хүмүүс байна. Тэр мөнгөнийхөө үрдэн зовж байгаа хүмүүс байна. Тэгэхээр та бол нэг л өөр юм ирээд яваад байна да. Оюун санааны одоо эрхчлөө юу, хайгуулуу юу? Яг хоо одоо би бол нэг л хүн шүү дээ. Тэг гэхдээ манай үндэстэн чинь олон мянган жилийн түүх. Тэгээд аавын нэг манай аав чинь доктор профессор хүн байдаг. Аавын нэг ном тийм өгүүлбэр байсан л да. Би бараг 18 9-д байхад нэг уншиж ирсэн. Тэгээд тэрэнд болохоор 9 үед нэрээ чи сайнаар дуусч ивэл амьдрсан тооц гэсэн байсан байхгүй. Ямар амир тий. Тэгэхээр одоо өөрөөр хэлбэл яг өнөөдөр зарим хүмүүс үгдэн 5 жилийн дотор байхгүй болох машины төлөө нэр хүндээ унгааж байна тий. Зарим хүмүүс нэг амьдраад тэртээ дөргүүл тэгэл амьдрал чинь бол богинохон шүү дээ. Хэд ч байсан тооноос үл хамааран богинохон байхгүй. Тэгэхээр хэрвээ өнөөдөр миний хийж байгаа ажил үгдэн дараагийн 9 үед тий энэ олон хүмүүсийн одоо амьдрал ертөнцийг таньж мэдэх хүн болгон угаасаа ингэж явж чадахгүй шүү дээ тий. Тэгэхээр тэр босгочдын нутагт ямар байна, хүмүүс дайн дажинтай усад ямар байна гэд энэ бүх мэдээллээр ингээд өөрхөн хүмүүсийг сэргийлж чадчихлаа гэвэл энэ ч л миний амьдрахын гол утга учир юм байна л гэдгийг л бодчоод нөгөөдөөгөр ердөө амьдралын жаргал юу вэ гэхээр чинь тэгэл аав ээж бахархчлаа гэвэл амьдралын жаргал шүү дээ. Тэг чи аав ээжигээ бахархаж лиг зовоосон баг. Гэхдээ зовоохын үе зовоосон. Тэгтээ мэдээж одоо ч гэсэн ингээд аав ээж хоёр надад хэлдэг. Гэхдээ миний хүү чи угаасаа тэгээд тэнгэрийн хүү учраас ингэж байгаа маа. Тэг чамаар бахархаж байгаа нэхээс миний хувьд бол тэгэхээр би зүгээр нэг гэртээ суугаад нэг тэг ингээд ажил хийгээ сууж ивэл энэ миний хувьд бол бас амьдралын утга биш гэдгийг би өөрөө л мэдрээд байна л да. Яг бол хүн болгон чи өөр өөрийн нэг юм цаг үеийн үүрэг даалгавар байдаг. Тийм байна. Одоо чи авгаа хөхт аваа сайхан амьдрал явуул аав чи суу ихтэй байж магадгүй. А гэхдээ чамайг явж явах чи бас баярлж чинь те ийм бүтээл хийж байгаа чинь. Тийм. Жамбасрын багш бол одоо би мэдлээ миний багш Монгол улсын одоо түүхийн нэртэй эрдэмтэн юм хүн. Тэгээд таавал тэрний хөө Монгол хүний одоо нэг юм эр зориг одоо мэдхгүй нэг залуу хүн яваал те одоо тэр дэлхийн хэн ч очоог үнцг болон хөл тавина гэдэг бол өмнөр нь байгаагүй болов гэж бодож юу яа. Монголд бол байхгүй. Байгаагүй бах те. Монголч биш ердөө дэлхийн ихэнх улсууд одоо юу гэдэг хүмүүс болохоор тоонд нэг ач холбогдол өгдөг л да. Одоо 80 ус байна, 100 ус байна. Тэр бол хамаагүй. Өнөөдөр яг энэ цуул туусан энэ нэг уртааш замаараа тэр зам таарлсан бэрхшээлээрээ бол энэ ихний 3-т орохоор хүнд зам болчиход байна л да. Яг тэгвэл
одоо юу гэдэг зүгээр аялагч юм уу үүрэгчтэй аялагч нар ч юм бол яг найл нэг улсд очиод дараагийн улс руу явахгүй дайн дажинтай байх бол алгасаал тойрол ингэ явчихдаг ч байдаг ч юм уу те. Минийх ч болохоор яг л нэг чигээр явна гэсэн бол тэгэл явдаг. Тэгээ одоо би бол нэг манай үзэгч тандаад магадгүй их сонирхолтой сэтгэлгээ байж магадгүй гэж бодож байл та. Одоо бүрний дутагдлалд ороод аппаратаар амьдардаг болцсон. Гэхдээ та бол шал өөр юм яриад шүү дээ өнөөдөр. Үхлийн тухай, өвчтөө яаж эмчлэх тухай бас ярихаасаа илүү ийм бадрангуй байгаа чиг баярлж байна. Тэгэхээр сэтгэлийн өвлөндөр байна гэж. Тэгээ би хувьдаа болохоор яг баяртай байна л да. Монголд одоо шил 10 жилийн өмнө юм уу 10 хэдхэн жилийн өмнө гэхэд энэ ийм онш гарсан бол тэгэл үндсэндээ би амьдрах боломжгүй болж байгаа байхгүй. Гэтэл өнөөдөр манай одоо юу гэдэг төр засгийн ажиллаар те ингээд эрүүл мэндийн салбарын яваар би амьд штэ. Тэ тэгэхээр тэрэнд бол би баярлж байна. 3 хоног шамаагүй ингээд аппаратанд ороод 3 хоног амьд байна гэдэг чинь ямар их хугацаа вэ? Одоо би бол хувьдаа 3 өдрийн одоо 3 өдөр гэдэг бол миний хувьд цагаар тооцогдож штэ одооноос тэ. Тэгэхэд энэ бүх цаг дээр би 72 цаг шүү дээ. 70 хийчихлээ одоо тийм ээ. Тий 100 гаруй цаг. Тэгэхээр энэ цаг болгон дээр би ямар нэг юм амжуулчих юмсаа ягаад бол энэ хорвоочин ямар гоё юм бэ гэдгийг би одоо энэ өөрийнхөө сошиалаар өөрийнхөө ном бүх юмар ингээд таниулах гэж хичээгээд байгаа байхгүй. А нөгөө төгөр бид нар одоо юу гэдэг зөндөө олон залуучууд бас ингээд цаг хугацаа хэтэрхий одоо хайрам өнгөрөөж штэ. Ашиггүй. Тий ашиггүй өнгөрөөж. Зориггүй. Гэр орон улс орондоо. Тэгэхэд тэд нар ятгахнаа намайг хараа за энэ тэр залуучууд магадгүй дахиад 50 жил байж магадгүй. Тэгэхээр надад бол ингээд ийм богино хугацаанд би ямар их юм хийж болох вэ гэдгийг л ингээд энэ хугацаанд ингээд тэмцээд байгаа л да амьдрал юм даа. Гайхамшигтай маа. Тэгээд та хэлж штэ энэ цаг хугацаа бол өршөөлгүй те. Хүнийг бол одоо ингээд тийм үхэл рүү ойртуулаад байдаг юм. Их баг гэдэг бол нэг цаг хугацаанд бол хамаагүй. Баян байна уу, ядуу байна уу, хинч байна. Тэгээд та бол хэлж штэ одоо энэ ертөнцийн үүд юм аа. Гэхдээ монголчууд бол их хүчтэй юм аа гэдгийг харуулсан болов уу гэж. Нэг жишээ. Энэ бол гол зорилго нь нотолсон гэж байгаа. Ягаад гэвэл одоо юу гэдэг хэврээ ингээд миний явсан замуудыг ингээд харах юм бол тийчээ дайн дажинда бүс нутгууд байна. Одоо Латин Америкийн улс орнууд ч гэсэн тийш бол зарим газрууд бол жуулч явахгүй шүү дээ. Тэгэхэд картелүүдийн нутагт ингээд очиж зургаад аруулаад юу хийж ин яаж ин ямар байгууллага юу байна гээл тэгэл дайн дажинда газрууд улс орнуудын зэрэг зэвсэг нь юу байна, эргний нөхцөл байдал нь юу байна гэдэг энэ бүх юм ингээд судлаад энэ бүх юм ингээд тэмдэглэж үлдээгээд байгаа хэрэг. Ягаад гэвэл энэ ном чинь дараа нь 9 үеийн дараа гэх байж л байна. Монголын хүндрэлтийн төвийн агуу их одоо хугацаанд тооцогддог Чингис эзэнт хүрний дайч баг юм замаар явуулж магадгүй. Яг тэрнээс хол зам болцсон. Тий. Тэгэхээр та ингээд өндөрлөгөөс харахад монголоор яаж харагдаж байна? Одоо энэ дэлхийн оронд яваад хөгжилтэй, хөгжилгүй, ядууралтай, дайнтай, дажинтай ингээд ийм гүрнийг тойроод явхад монголоор яаж харагдах юм даа. Гэхдээ яг надад бол одоо юу гэдэг юм? Надад бол хүмүүс яг Монголын хүрээнд биш, би бол дэлхийн хүрээнд одоо юм хараад байгаа шүү дээ. Тэ одоо жишээл хүн гэдэг дүрс амьтан хаана бий болоод юу хийж исэн, хаашаа ямар хөгжлөөр юу болсон, ямар шашин орж ирээд юу нөлөөлсөн гэдэг ч юм уу те. Тэгээ тэр нь манад яаж нөлөөлсөн юм. Бид нэр эхэндээ ямар байжгаад ямар болцсон. Одоо яах гээд байгаа гэдэг нь бүх юм надад бүр ингээд үйл явдалтаар харагдаад байгаа байхгүй. Одоо жишээлбэл өнөөдрийн дараагийн үн дээр юу болох гэж байна. За энэс яаж урьдчил сэргийлэх үү гэдэг зөндөө олон асуудлуудыг одоо л миний яг нэг юм хийх насл байгаад байна гэж бодоод. Жишээлх юм бол одоогоо нэг гэдэг чинь монголчууд ядуу байна. Одоо оюун сарын ядууралд орлоо. Эдийн засгийн хувьд ороод чинь гадны хараат боллоо гэл ингээл бид нар ингээд жоохон утрангуй байдаг. А та ингээд олон оронд яваад харахад Монголын дөрөв ерөнхийдөө бүх энэ түүхэнд манай одоо бид нар бол Монгол гэдэг бол 811 жил. За тэгээд Монгол хүн гэдэг учраас хүнний түүх бол 2226 жил. За хүнээс өмнөх нүүдлийн соёл иргэншлийн дээр энэ түүхэндх одоо хамгийн ямар тайван цаг нь байгаа даа байхгүй юу? Одоо энэ жилүүд. Гэхдээ ердөө одоо энэ цаг үе нүүлэр одоо энэ нүүлэр л байна шүү дээ. Одоо юу сүүлийн хэдэн жил ч юм уу 12 30 жил ч юм уу те. Тэгэхээр тэр утгаараа манай энэ бүх түүхэндх хамгийн амар тайван цаг нь одоо байгаа даа. Одоо бүх өмнөх үеэ ботгоо санаж нь одоо хүүтэн дайны үе гэдэг чинь бас л хэцүү байсан шүү дээ. Манай эмээ өвөдөр хилийн цэргийн хүмүүс байсан болохоор хэлдэг байх та. Байнгын юм төгшөөрөн байх. Хизээч тайван болж магадгүй юм шиг тий. Гэтэл одоо сүүлийн 20 30 жил болон үндсэндээ бидний хамгийн амар тайван цаг байгаа. Бүх түүхэндх штэ. Гайхамшиг. За тэгээд бидний их гүрний үдсэн дандаа л дайн дажин байсан шүү дээ. Хаашаа явах уу яах уу гээл тий. Тэгэхээр энэ 30 жил бол хамгийн амар тайван цаг байгаа маа. Энийг бол бид нэр сайнаар авч үзэх хэрэгтэй. За хоёрд юу вэ гэхээр дэлхийн 200 гаруй улс орноос ердөө бид нар шиг ийм амар амгалан амьдарч байгаа улс амар сайхан деважинд амьдарч байгаа улс үндэстэн байхгүй байгаа байхгүй да. Одоо юу гэдэг нэг газар нутагта ийм сайхан байгальтай тий ийм цэвэр устай ийм цэвэр агаарт Улаанбаатар бол нийт Монголын газар нутгийн 0 юу ч юм 100 маш жижиг нэг
тооцолтой шүү дээ. Жижиг арчаагийн хувьд л ингээд утаа гаргаж байгаа болохоос энийгээс бид нэр угаасаа бид нэр хотыг бол 5 жилийн дотор барьцдаг үндэстэн хувьд бол хотоо шилжүүлж болно, удирдлага шилжүүл яаж болно? Энийг бол бид нэр хийж болно. Энэ бол нэгтэй том асуудал биш. Дээрээс нь дайнд дэжин байхгүй байна. Гэмт хэрэг одоо үүд нь та нар одоо энэ хүмүүс ингээд зургатаар үсгээд өндөр хөгжилтэй орно л гэдэг. Тэгэл нэг бол цагдаа буудуулчихжээ, нэг бол гэмт хэрэг буудуулчлаа шүү дээ. Монгол агуу хэрэгчлээ байна. Тийм хүмүүс гадагшаар боломж байна. Тэгээд дээрээс нь манай энэ хоёр хөрш одоо юу гэдэг зарим хүмүүс муу амны бэлгээс аштын бэлэг гэдэг. Зарим хүмүүс нэг тийм жоохон сөрөг мэдээллүүд ингээд санаатаагаар юм уу, тэнэгээс болооч юм уу түгээгээд идэв. Одоо ингээд эзлэгт гээд нэг их гээд тийм юм байхгүй. Тэгээ энэ олон мянган жил орчин тогтносон соёл иргэншил. Тэгээд яалтчгүй бид нэр одоо юу гэдэг ердөө хүн гэж дүрстэй амтан бол энэ бүх хугацаанд өөр өөрийн янз бүрийн шашин шүтлэг, хэв маягийг сонгож л байсан байна тий. Тэгэхдээ өнөөдрийг бол бид нар шиг ингээд орчин тогтносон соёл иргэншил байхгүй л байгаа даа шүү дээ. Одоо эртний Египтэд гэхэд тэд нар өөрсдөө байхгүй араб хүмүүсний чинь амьдарч байна тий. Манчингөр хаар байна. Байхгүй ш тий. Тэгэхээр өнөөдөр ингээд юу бид нэр анзаарч харах вэ гэхээр яалтчгүй Тэнгэрийн ивэл гэж юм байна. Тэнгэрийн ивэлээр эзэн хаан хамгийн том их гүрнийг байгуулж ирсэн. Тэнгэрийн ивэлээр өнөөдөр бид нэр тэр хүн олонтой байх нь бол чухал шүү дээ. Тэ бид нар бол Монгол үндэстнийг нэг айл байна. За энэ ч бол 3 сая хүн чинь амьдарч байна өнөөдөр. Бусад ах トゥ хамаатай садан бол эргэн тойронд байна. Тэдний бол бидний аюулгүй байдал, амар тайван байдалд бас л сайнаар нөлөөлж байна. Өөрөөр бид нэг аюулгүй бүстэй гэсэн үг шүү дээ. Дээрээс нь энэ хоёр улс хөрш орноо байгуулсан бол бид нар ялцчгүй байгуулсан дүнэ. Манай өвгдээс байгуулсан. Тэгэхээр энэ хоёр хөрш орн бол манайтай ээлдэг сайн байна. Тэ аль аль нь визгүй байна, ямар ч мөргөлдөөн байхгүй байна. Тэ аль аль устдаа л ердөө найсаг сайхан байна шүү дээ. Тэгэхээр өнөөдөр яг бид нар зүгээр нэг л юмыг бийсээ одоо л нэг олж ойлголоо. Ердөө юу болчиход байгааг. Тэгэхээр за 21 онд бол ингээд ялтчгүй бид нэр ардын засаглалыг тогтоосон. За тэр нь ягаад гэхээр өмнөх нөө засаглал бол одоо шашны төр засаглал бол бас л мохор засаглал хандлаа шүү дээ. Тэгээ тэр мохор засаглал ягаад хандсан гэдэг би нууцыг олчлоо. Ердөө нэг тэр Монгол хэл соёл яг ямар үе дээр алдаанууд гаргасан тэр хэмжээгээр бид нэр хохироод идэм байна. Дэмийг буруу нэрснээс буруу юм дагдаг, буруу ойлгосноор бол буруу шашинтай болдог ч юм уу тий. За тэгээ 21 онд бид нар ардын засаглал тогтоох үед ялцчгүй дэлхийн том гүрнүүд бас дайн байсан. Хүүтэн дайн одоо том дайн болсон, дараа нь хүүтэн дайн болсон гэд энэ дайнууд дээр бид нар ямар бодлогод байсан тэр бүгд л явандаа одоо бодоход зөв байсан байна. Зөв байсан учраас бид нар байсан. За 90 онд арчил гарсан. За арчлыг яг би зарим үед ингэ боддог гэсэн. Буруу зөв байна уу, буруу байна уу гэж боддог байсан. Одоо болоход 90 оны арчил бол яалтчгүй зөв байсан. Яг л тэр цаг үеийн дуудлагаар л болсон үйл явдал шүү дээ, тий. Гэхдээ одоо ингээд бид нэр тэр системээ ингээд харуул бас л тэр системийг засах шаардлагатай. Тэр системийн өөрийнх нь алдаанууд нь бид нэр одоо өөрсдөө харж байна шүү дээ, тий. Биер эдэлж байгаа тий. Тэгэхээр бид нэр одоо дараагийн шат руугаа алхах цаг нь болсон байна. Уучлаарай. Одоо та бол хүн дэмжлэгийн дараа ирлээ. Одоо ингээд ярих хэрэг гайгүй. Зүгээр үү те? Цусаа ингээд одоо таны биеийн дэргэлж байгаа цусыг чинь бол аппаратаар шүүж штэ. 7 гоо eerуда. Тий. Энэ төлбөрийн асуудлаар нь жоохон ярьчаа тэгээд хоёул аргээд ярих. Яг хөө энэ төлбөр үндсэндээ нэг юм байгаа. Би хувьдаа л одоо ингээд бас нэг ажил илүү их өөрийгөө даашилж байна да. Ягаад тэгэхээр одоо 5 сараас болохоор энэ аппарат улсын одоо даатгалын мөнгөөр хийгдэг болсон юм. За энэ бол бас том дэвшил тийм үү? Маш том дэвшил. Ягаад гэвэл би ингээд хүмүүстэй уулзж байхад өмнө нь болохоор хүмүүс чинь мөнгө байхгүй болохоор анаа алдаж шít. Энэ чинь Монгол хүмүүс л манай аппаратанд орж чадахгүй л тэгэл дуусаа. Тий. Ягаад тэгээд дээрээс нь аппарат нь байдаг байсан юм байна. Тий. Хоёрхан байсан. Одоо 10 жилийн өмнө тий. Тэгэхэд ингээд ялтчгүй ингээд зөв бодлого хэрэгжүүлсэн үндсэн дээр өнөөдөр бүх аймагуудад ингээд аппараттай болсон юм байна. Дээрээс нь энэ аппаратны зарлыг улс даадаг болсон бол энэ бол бидний хувьд бол одоо бид нэг ойлгож байна шүү дээ. Бид нэг үндэстэй шүү дээ. Тэгэхээс ингээд хувь хүн бивний хайрлаа тийм ээ. Тий. Амиа бодно. Хүний хадлаа тий. Зүгээр би хувьдаа юу гэж бодож байгаа гэхээр одоо би ингээд амьд явхад 7 хоногийн хугацаанд ингээд 500-аас 1 сая орчим төгрөг усын төсвөөс гарч ийн л да. Одоо тэр фильтр нь үнэтэй байна. Тийч ингээд сувлагч ажил хийж ингээд эмнэлгийн салбар ажиллаж штэ. Тэгээ аппарат нь өөрөө үнэтэй $40-50,000 ч юм уу. Тэгэхээр би яг энэ хэмжээний одоо зардлыг улсаас авч байгаа учраас би энийг ямар нэгэн байдлаараа сэргүүлж төлөх ёстой гэдэг тийм л хувьдаа бас энэ бол би өөрийгөө бас дайчилж байгаа нэг хэлбэр юм да. Бас амьдралын төлөө энд тэнцэх. одоо өөр нь олон улсын шигээр ямар гарч байдаг бол нөгөө нэг донор гээл те бөөр солих. Донорын хуулийн дээр болохоор яг нэг би бол ингээ одоо судалгаа хийж байна. Одоо би аль нэг салбарт соёл урлагт ороо заавал нэг юм хийдэг, шинжилгээнд ороод юм хийдэг, те олон улсын харилцаанд одоо би өдгөрөө бас тэрийг дагаад судалгаа. Тэгэхээр би одоо эрүүл мэндийн салбарт орж ирсэн. Эрүүл мэндийн салбар гэж ямар байна? Манай эрүүл мэндийн салбарын ажилтны салин хөлс юу байна? Юунд яг бол энэ бол миний салбар биш шүү дээ. Би бол олон улсын харилцааны. Тэгэхээр энэ салбарыг орж судалж байгаад ердөө нэг сүүлд бас нэг тодорхой хэмжээний тайлан бас бичиж гэж бодож байгаа. Ердөө юу хийх ёстой вэ? Яг гэвэл эрүүл мэндийн салбар гэдэг бол нийгмийн салбар. Нийгмийн салбар бол нэн чухал салбар.
Тэгээд улс орны хөгжлийг одоо энэ бүх олон улсын харилцааны судалж байгаад улс орны хөгжлийг юу тодорхойлдог вэ гэхээр ерөөсөө нийгмийн салбарын ажилтны одоо хэр халамжтай байна гэдгээрээ сайн байна гэдгээрээ одоо би зүгээр нэг жишээ хэлвэл бас буруудахгүй байж магадгүй гэж бодож байна. Одоо ингээд хүн бол мөнх ус тийм үү? Хин нэг эргät нь одоо эрүүл байж байгаад нөгөөх нь муудаад өчтдөг хүн байна. Тэр нэг Америк нэгдсэн улсад нэг сурж явах үед нэг юм жолооны сургууль өгсөн чинь асуулт асууж байгаа. Та хэрвээ нас орчих юм бол гэж байгаа. Тэр чинь зүгээр тохиолдсон шүү дээ. Тэгвэл та эрүүл эрхтнээ нөгөө хүнд одоо бэлгэлэхөө донор болох уу гэж. Тэгээ Америкууд ихэнх нь yes гэж бичсэн байлээ л дээ. Харин тэр бол манад байхгүй байгаа тий. Тэгэхээр одоо юу ойлгож байгаа би яг санийх дээр санаа одоо нэг видео лайв хийж одоо хэлжлээсэн л да. Тэр юу гэхээр ердөө манай их хурл яаралтай энэ асуудлыг ердөө донорын асуудлыг бол ярилцах хэрэгтэй байна. Яг гэвэл бид нар маш олон хүмүүс алдаад байгаа юм байна. Маш олон хүмүүс одоо энэ хугацаанд аль хэдийн шийдэж болоод болох юмыг бид нар шийдэж чадахгүй учраас хүмүүс алдаад байгаа гэсэн үг шүү дээ. Одоо би ч гэсэн одоо ямар Америксэн байсан гэхдээ Америк бол манай улс биш болохоор би бас юу хэлээ л гэж бодож шүү. Гэтэл Монгол улс бол миний улс учраас миний үндэсний улс учраас хэрвээ ямар нэг юм боллоо гэхэд би мэдээж тгийл гэж шүү дээ. Тэ? За муу хэлдэг маа гэхдээ эн чинь ямар олон хүмүүсийн амьдралыг цаашаа авч явах боломж нээх вэ гэд. Тэгэд энэ асуудлыг бол манай их хурл одоо ердөө төрийн албаны хүмүүс яаралтай шахаж өгөөсэй гэж. Тийм юм да тий. Хэдэн мянган хүн болгоны цаана одоо би ингээд сая өвдгөл миний эргэн тойронд бараг 100-аад хүн ямар нэгэн байдлаар одоо ингээд ажил хөдөлмөр мөнгө хүс юу гэл ажиллаа алдаж байгаа байхгүй тий. Тэгээд сэтгэл санаа тэгэл ердөө байнгын мачаалт орчиж шít гэр бүлээс ахуулаад. Яг үгүй тий. Тэгэхээр энэ асуудлыг бид нар шийдэх боломж байсараад л ингээд юу гэдэг нь манай үндэ болоход яг хөдөө зөв манай системийн алдаач нь одоо тийм л байна л да. Тийм бай тий. Одоо түрүүний ярьжсэн тэр систем гэдэг зүйл одоо 90 оноос хойш гарсан бид нар манай таарахгүй системийг авчаад байгаа байхгүй. Одоо Америк нэгдсэн улс гэдэг чинь олон үндэсний улс. Тэ? Тэгээ олон үндэсний улс чинь нөгөө нэг ээлжээрээ одоо за нэхлээд өгдөө энэ хүмүүс нь одоо цагаан хүмүүс нь дараа нь хар хүмүүс нь дараа нь араб хүмүүс нь ч юм ингээд ээлжээрээ төрөө бариа гэдэг утгаараа энэ одоо энэ демократик гэдэг систем шүү дээ тий. Арчлан гэдэг чинь манайх өөр үг байгаа да. Тэр системийг аваад бид нэрсээ 27 жил хэрэгэлсэн чинь нэг үлсэнд бас сохих хэцүү тий. Тийм. Ерөөсө таараагүй. Жижиг үнсэн тий. Тийм. Нэгт таараагүй. Хоёрд юу гэхээр одоо демократик системийн гол шинж тэмдэг нь юу гэхээр ерөөсө мөнгөтөл бол төр эрх мэдлийг авч болдог систем байгаа даа байхгүй. Одоо ингээд Трамп гарч байгаа Трамп ч ухаантайгаар гарч иж байгаа биш шүү дээ. Их оронч гэдгээрээ ч биш. Эсвэл нийгмийн ажлын одоо давлгаан дотроос л нэг нөхөр гарч иж. Тэр хүн бол зөвхөн мөнгөөр л үндсэндээ лобби хийгээл өөрийнх нь намдаа гарч ирээл лобби гэдэг чинь манайхд одоо лобби гэж үг бол хэл ахвал шүү дээ. Яг үн тий. Тэгэд энэ маягийн системийг бид нар аваад за энийг одоо солих хэрэгтэй мэнэ гэдгийг би одоо хамгийн түрүүнд ойлгож чадаа. Энэ их том асуудал. Үнэхээр нүсрээ асуудал. Тэгээ би одоо уул би том гэж бодохгүй. Гэхдээ агуулгаараа тийм. Тэгээ би бол нөгөө буцаад нөгөө сэдвүүрг орох гэдэг байхгүй. Жишээлх юм бол одоо бид нар буддын шигшинтэй хүмүүс одоо хүний юу гэдэг нас барсан хүнийг бол ингээ хөндөхгүй гэж. Гэтэл аваар дороод автомашин оос дороод цоош нэрүүл эрхтнүүдийн ингээд шууд шатааж ин тийм үү. Энийг зүгээр хэрэгтэй хөндөж болох л гэж байгаа юм. Энэ одоо бид нар ч бол тэнгэр шүтэнтэй хүмүүс шүү дээ. Тийм. Тэгэхээр тэнгэр шүтэн буддын гүн хаан христийн шашин, далайн шашин гэдэг хоорондоо бүгд өөр байгаа да. За зөвхөн юу хийж байгаа гэхээр тэр бол мэдээж ингээд шууд аваад яах нь асуудал биш ээ. Зөвхөн ердөө энэ хүмүүсийн сонголт нь бол байна тий. Тэрийг нь зөвхөн ингээд нээлттэй тавьж өгөх шаардлага болчиход байгаа. Шууд тэгэх ёстой гэж бас тийм шууд толгож болохгүй л дээ. Тэгэхээр сонголт байна гэдэг чинь бас л нэг чухал зүйл байгаа юм л да. Би бол тантай ярихдаа одоо нөгөө тойрон аялал энэ бичсэн ном энэ гой тойрвол бол үнэхээр гайхамшигтай манай залуучууд бас уншсан байх, номын сонгоод очсон байхад найдаж байна. Гэхдээ хамгийн гол нь яг ингээд бөөрийн өвчтэй болчхоор яг тань шиг одоо өвчтэй хэдэн мянган байгаа шүү. Тэр хүмүүсийн хөвжээний асуудлыг л бас нэг жоохон хүндчээ гэж үднээс яриад байгаа юм л. Тэр хүмүүс заавал ингээл 7 хоног болгон 2 удаа аппаратанд орох уу эсвэл нэг донор аваад бөөрөө солиулчих уу гэдэг асуудал шүү. Тийм. Ягаад гэвэл яг зөв би энэ одоо яасан хүмүүсээс ярилцсан л да. Энэ ямар учиртай юм бэ гэсэн чи яг угаасаа тэгэл одоо ямар нэгэн нийгэм хүн амд бол алдаг гэж байдаг. Одоо тэр хүн ам тодорхой тоо. Тэгээ тэр нь болохоор юу гэдэг нь 500 байдаг гинөө. Тэ? Гэтэл одоо донорын тоо хэрэгцээтэй тоонууд нь 150 ч юм уу одоо тийм харьцаатай байдаг юм. Тэгэхээр өөрөөр хэл өнөөдөр одоо энэ олон зардал, энэ олон зүйлүүдээ бид нэг шийдчихэл маш энэ тодорхой юмд бол байгаад байгаа байхгүй. Тэгээд яг зөвөр одоо юу гэдэг тэнгэр шүтэнтэй хүмүүс бол бид нар бол тэнгэр шүтэн гэдэг бол шашин биш ээ. Тэ тэнгэр шүтэн гэдэг бол энэ байгаль энэ орчин бол амьд юм аа. Бид нар байгаль эргэлдэг л гэсэн ойлголт шүү дээ. Байгаль эргэлдэг. Тэнгэр шүтэнд бол энэ бол ямар шаардлага юм байхгүй байгаа даа. Би бол энэ дөр бол би өөрийн зүгээс бол ямар нэг асуудал биш гэж бодож байна. За манай улсын хурлд одоо эрхэм шийдвэр гаргах энэ дээрээс анхараасаа энэ бол толгомцсон асуудал юм байна. Тийм үү? Одоо маш толгомцсон. Өөр гарцгүй тийм. Энэ хугацаанд маш олон хүмүүс одоо ч хүмүүс алдаад байна шүү дээ. Бид нар харин Аз ууж саяныхнаас ингээд би яг өмнө өвдөөгүй байхад бол энэ тухай мэдэхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Шал өөрөөр бодоод дараагийн аялал бодоод явж шүү дээ. Гэтэл энэ дотор орж ирэхэд яг миний доторх одоо энэ
тэр одоо дутагдалд орохоос өмнөөс би бол хувьдаа бас жоохон сэтгэл санаа хямарч байсан л да. Тэгээ юу гэсэн үг юм чинь 7 хоног бол 2 болгоо ингээд аппаратанд ороод 4 цагаар яваад. Гэхдээ ингээд одоо дотор нь ороод тэнцээ байгаа хүмүүстэй уулз уучраад юу ойлгоод байгаа гэхэргүй энэ бол шийдэж болох асуудал. Уг нь бол тийм байна. Хамгийн гол нь энэ олон хүмүүс бидэнтэй хамт байна гэдэг чинь бас ямар чухал юм бэ гэдгийг би одоо аппаратанд ойлгочоод өөрөөр хэлбэл энэ аппарат байгаа энэ одоо юу гэдэг бодлого байгаа учраас өнөөдөр би амьд явж штэ. Тэ? Энэ бол үнэхээр гайхамшигтай байгаа. За одоо их оронч эрхлэг зоригтой ийм залуу хүн таавал ингээд 5 бот ном бичсэн байна. Одоо таны тухай бас хүмүүс яаж туслах гэж бодож магадгүй яаж туслах вэ? Яг одоо миний гол усж байгаа зүйл юу гэхээр энэ ингээд 11 жил гээд хүмүүс хугацаад яриад байгаа. Үнэ хэрэгтээ энэ нэг хүний амьдрах хугацаанд хамгийн хүнд замыг туулчаад байгаа байхгүй. Тэг яг гэж туулж байгаа гэхээр одоо юу гэдэг зарим хүмүүс ингээд аялагч гээл юм уу жуулчин гэдэг тийм биш шүү дээ. Тэнд явдаг одоо тэгэл дураараа явж байгаа гэдэг. Тий би ч юм болохоор энэ амьдралын утга учирыг олох гэдэг байгаа байхгүй. Юуны тулд амьдраад байгаа. Бусад улс үндэстэн гэж хийн юу шүтээд байгаа. Тэг энэ бүх мэдээлэлээ би одоо 9 ном амлсан байгаа. Сая 5 дахь ном арай гэж гаргаад нэг үл сандарсан л да. Нөгөө нэг анх удаа хэлсэн үгэндээ орохгүй байгаа. Уул нь бол би нөгөө нэг яг хэлсэнд бол хийдэг. Тэгтэл ингээд 5 4 ном гаргацсан байгаа. 5 дахь гаргаж чадахгүй би хөвтөрт байхдаа гаргацсан баг. Тэгээд энэ номуудыг л аль болох олон хүмүүнд хүрэхэд л туслаасаа гэж би бодож байгаа. Яг гэвэл энэ ном бол ингээд гадны юм их хуулж авчраа тавьсан биш. Монгол хүн яг монгол нүдээр ингээд сэтгэхэд тэгэд энэ ном дотор ч болохоор ингээд жирийн монгол залуучууд жирийн хүмүүс явж чадахгүй газар нутгийн мэдээллүүд нэг ном гэхэд 30 40 төрлийн сэдв байгаа байхгүй. Тэгэхээр 5 ном гэж хичнээн төрлийн сэдв. Тэгээ тэр болгон дээрээ л бид нэр ердөө бид нэр дэлхийн ертөнцийг өөрсдийнхөө нүдээр харах хэрэгтэй байна. Энэ зөвөр нэг гадны хүмүүс одоо бид тэр яг нь улс төр ярьчихвэл тэр Черчилль гэсэн байдаг шүү дээ. Арчлал бол сорын гац одоо хамгийн төгс систем юм аа. Тэгээ энэс энэ төгс биш юм аа. Гэхдээ энэс илүү юм олоогүй ингээд үгүй Черчилль гэж хэлж байгаа болохоос биш энэс зөндөө олон илүү төгс системүүд бол байгаад байгаа байхгүй. Тэрнтэй юу хэлж байгаа вэ гэхээр Черчилль чинь өөрөө нөгөө нэг ямар систем усын иргэн билээ юу вэ? Тэр мэдээж энийгэл зүг гэж яриа шүү дээ. Гэтэл эн чинь ямар төрлийн хөөс вэ гэдгийг бас одоо л бид нар олж харлаа шүү дээ. Тэгэхээр одоо бидний анхаарах ёстой зүйл юу гэхээр бид нар өөрсдөө хин бэ? Ямар хүмүүс вэ? Бусад хүмүүс хин бэ гэдгээ ялгаж салгаад тэгэд энэ 200 улс орны хамгийн шилдэг гэдгийг бид нар яаралтай аваад хийчихэд дэлхийн 1-р улс болох боломж бол би бол удаа юу гэж бодож байгаа гэхээр 5-10 жилийн дотор бид нар 1-р улс боломж бол бүх юм байна. Бид нар одоо нэг жоохон асуудал бол байгаа. Тэр чинь зөв шийдэл асуудал шүү дээ. Тэр удаа асуудлыг шийдээд ирсэн үндэстэй юм чи. Тэр л надад харагдаад байгаа. Юм үзэж нүд тайлах гэж яриад тийм үү? Юм үзэж нүд тайлах гэж энэ их мундаг үг юм шиг байна. Нүдэлч одоо ингээл те нэг хушуунд авш нөгөө хушуу руу очивол дараагийн хушуунд очиод эргээд ирэхээр амьдрал өөр харагдаг. Таавал одоо хушуу биш дэлхийд орсон биз дээ. Тэгэхээр энэ хэд орсон. За тэгээд та түрүүний гоё хэллээ. Монгол бол одоо бараг бурхны орн те үнэхээр гоё нутагтай, уламжлалтай, түүхтэй, соёлтой. Хөө хамаас өрөөс хамаарах 3 саяас ийм орн байна гэж. Тэгэхээр одоо энэ юу гэдэг улс төржүүл одоо та гэж юу гэдэг. Улс төр гэж юм байхгүй зүгээр. Одоо тэгтээ манай ч улс төр удирж байгаа шүү дээ. Улсын их хурл, засгийн газар, ерөнхийлөгч. Энэ систем танд ямар санагдаж байна ер нь? Гэхдээ яг энэ чинь тэгэл эцэн нүндээ нөгөө гаднаас зохиосон програм л бид нэр гадны нөгөө нэг хүний хөвц одоо юу гэдэг Европын хүний хөвцөг өмсчихэд энэ чинь Монголын өвлийн хүдэнд л дараад байгаа асуудал гараад байгаа шүү. Зөв энгийнээр ярихад. Тийм тэгэхээр бид нэр энийгээ их хурлааг бол маш амархан зүйл юу гэхээр Монголын салбар болгоны шилдэг хүмүүс байгаа. Ахмадууд одоо мэрэгчлэнгүй байнга санаа зовдөг шөмжилдэг саллайлт хүмүүс бий. Гэтэл тэд нар ямар ч одоо үндсэндээ одоо боломж байхгүй тийм ямар ч боломж байхгүй. Одоо би өөрөө мэрэгчлэн хүн өөрхөн салбартаа хөв нэмрээ оруулж чадахгүй шүү дээ. Уул нь бол хамгийн одоо өөрхөн салбарт бол хамгийн тэргүүлж яваад хүн болгон танигдсан те үг нь олон мянган хүнд хүрдэг тийм хүн салбарт. Ягаад тэгэхээр одоогийн систем бидний авчаад байгаа систем нь хэсэг бүлэг хүн одоо практик гэдэг хүн. Тэр нам бол одоо байхгүй болчиход байгаа шүү дээ. Хэсэг бүлэг хүн төрийн эрхний тамгыг авчаад тэр хүмүүс өөрийнхөө нэг ажлыг л сайхан амжуулах. Тэ? Тэгээд дээрэс нь тэр хугацаанд нэг хин нэгнээс нь унгаарчихгүй байх юмсаа гэд бусдыг бүгдийг нь одоо бүх хаалгуудыг хаачдаг. Ийм л нэг сонин систем болчиход байна л да. Тэгэхээр энийг зас гарга бол байгаа. Тэр бол маш энгийн арга зүгээр их хурлааг л эргүүлэл зарлах хэрэгтэй. Их хурлаа дээр бол салбар болгоны хамгийн дээд мэргэжлэнгүүд уулзж байгаад угаасаа яахыг гэдгээ бүгдээрээ шийдгээд энэ чинь зөндөө олон арга ба шүү дээ. Одоо ингээд бүр хөнгөлрөөд одоо яг үндсэндээ хамгийн сүүлийнхэн бүр юу л байгаа ингээд орж ийн л да. Энэ нэг одоо юу яана гэдэг юм дээ одоо системи. Би одоо бол яг өөрөөр ч яг нэг үл бахах гэж байна. Ийм одоо аппарат үгүй те бөөрн ажиллагааг болчиход байхад ийм том асуудлаар ингэж ярина гэж юм гайхамшиг шүү дээ. Одоо энэ бид нар чи хэдэн мянган жил оршин тогтнож байгаа хүмүүс те бидний дараагийн үе амьдрах хэрэгтэй миний хүүхд гойчихгүй шиг зөндөл үе байна шүү дээ. Би бол одоо жишээл энэ аппаратанд орсноо бол би бол хувьдаа одоо юу гэдэг амьд байгаадаа баяртай байгаа байхгүй юу? Ямар азууч дэлхийн хүн төрөлхтөн технологи хөгжчихэд
өнөөдөр би дахиад юм хийх, дахиад ингээд боломжийг надад гэж үү? Тий. Тэгээ дээрэс нь манай одоо Монгол улс ямар азууж ийм төхөөрөмж зарим дэлхийн зөндөө улс ба шүү дээ. Ийм байхгүй одоо л тий. Баггүй шүү дээ бас тий. Тэгэхээр энэ одоо миний хэлээд байгаа нэг би өглөө босоод миний ном дээр амьдрал сайхан шүү гэж хэлдэг яг тэрүүгээр л явж байна. Гэхдээ одоо миний хугацаа нь арай бүр их болчиход байгаа хэрэг. Ягаад гэвэл би өмнө нэг өдөр бол баг тоохгүй нэг жил гэж боддог байсан бол одоо нэг өдөр нэг цагаар нь за би өнөөдөр нэг цагийн хугацаанд юу болж мэдсэн бэлээ, юу хийж амжсан бэлээ гэдэг тийм хугацаар орчиж байгаа. Гэтэл эцсийн дүндээ эн чинь өнөөдрийн биш дараагийн мянган жилээр яригдах юм хийх хэрэгтэй шүү дээ. Сэтгэлгээ их мундаг юм байт юм байна. Тэгэхээр өнөөдөр одоо юу гэдэг ийм хувцастай байл, ийм машинтай байл. Одоо яг хүмүүсийн сэтгэлийг шатцтаараад явна шүү дээ. Эхлээд нэг ийм гоё хоол идчих юмсаа гэж боддог хүмүүс байна. Гэтэл ингээд хоол ямар ч байж болно. Эсвэл хоолны асуудал шийдсэн хүн бол за нэг ийм хувцастай явчих юм. Гоё машинтай болъё дараа. Гоё машинтай болчих гэх. Тэгэл ингээд явдаг шатчин ингээд дараа нь хэдий ч нэг юм үзхийн хэрнээ. Одоо жишээл ингээд 90-ад оны ах эгчнэр бол үндсэндээ яг би бол мэдээж одоо гомдож явдаг тэрэнд. Тэ яг гэвэл тэд ингээд улс орны жолоог гартаа аваад бидний амьдралыг гоё болгон гэсэн бодож бүр сүргээр нь унгаац ажиллаж исэн юм ажиллахгүй болгосон. Тэгэхдээ тэр хүмүүс яг л тэр өөрийнх нь цаг үе юмараа туулаад гарсан байгаа даа байхгүй. Тэгээ тэр хүмүүс чинь нөгөө баахын цуглуулах эд орчлын шунал, мөнгөний шунал. Гэтэл өнөөдөр ингээд тэр хүмүүсийг харахаар тэр хүмүүс хамгийн тайван биш л байгаа даа байхгүй. Яг бол өвлийн үүр гэж байна. Бие хүн болгон хариутай байдаг. Бид нар өнөөдөр одоо бие биентэйгээ ингээд муудалцуулаад байгаа энэ нэг мэдээллийн аюулгүй байдлаа алдсан бидний мэдээллийн цаана байгаа нэг сөрөг дайсанд байгаа даа шүү. Тэрийг бүгдөө орхичоод ердөө дэлхийд 200 айл байна. Энэ 200 айл Монгол гэж айлаар яаж сайхан амьдрах вэ гэдэг юм зөвөр энгийнээр бүгдээр хоорондоо ярилцчих юм бол бүх юм ил тод маш тодорхой байгаад байгаа байхгүй. Тэгээ тэгхийн тулд би бол ингэж бодоод байгаа. Хүн болгон алддаг. Хүн болгон алддаг. Ичнэж сайн байсан ч алддаг. Тэгэхээр Монгол хүндээ яаж хандах хэрэгтэй вэ гэхээр бид нар тэр уушлах ухаан төрөх хэрэгтэй байна. Ердөө биеийг уучлах хэрэгтэй байна. Одоо ингээд бид нар мэдээлэл юм болгоноор ясараад хүн бол өнөөдөр ганц сайн өнгө болчиход байгаа байхгүй. Тий. Бүгд дайсан одоо бүгд ямар нэгэн одоо энэ олон жил ингээд сайн явж исэн чинь нэг алдсан чинь ерөөсөө тэрэн шиг муу байхгүй. Тэгэл нөгөөдгөө хоорондоо яг бол нэг тэр бидний мэдээллийн удаан хугацааны бөмбөгдөлт мэдээллийн тарих угаалт явсаар хагаад ихэнх хүмүүс ингэ тарих угаалтанд өртсөн байгаа даа. Тэгэхээр тэрнээс гарах арга бол бүгдээрээ би нуучлах хэрэгтэй юм байна. Ерөөсөө алддгүй хүн байхгүй гэхэд эхлээд уучлаад дараа нь ердөө бид нар амьдралын гол утга учир юу юм бэ? Тэ? Яаж амьдрах юм бэ? Тэгээд яаж улс орноо хөгжүүлэх вэ? Яг бол улс орноо хөгжүүлж ээж л бид нар сайхан амьдрэх. Тэгэхээр би ганцаараа гоё явахгүй. Тэгэхээр дэлхийн олон оронд хөл тавьсан юм шиг тэрийг харьцуулсан Монгол хүн шиг ярьж байна. Тэгэхээр би бол үнэхээр баяртай. Яг л энэ чи ховор шүү дээ. Одоо яг л өгөх гэж байгаа юм шиг үзэн ядаал те. Би энийг одоо дээш нь доош нь болгоод сайн юм хийсэн ч бас муу болгоод ингээл явдаг юм нийгэмд амьдарч байна. Энийг утга учир болчлаа те. Гэхдээ энэ бол зүгээр болчихноо. Энэ бол тий. Яг тэгэхээр одоо хүнд ч одоо хэрвээ манай үндэснийг бид нэр ингээд нэг хүн ингээд утчих юм бол хүнд хаяа нэг тийм үед байдаг шүү дээ. Нэг 7 хоног халуураа. Тийм ээ, нэг жоохон өвдөө бол те. Хямраад нэг 7 хоног хямардаг байдаг шүү дээ. Тэр үед ч амьдрал амар хэцүү санагддаг шүү дээ, тий. Манай үндэсний түүхээр ярих юм бол одоогийн болж байгаа үйл явдлыг тэр үеийн л ахгүй нэг тэгтээ хямардаг үе тий. Гэхдээ одоо үеийн цаг хугацаатай. Тий, юм болгоны дараа сайн үе ирдэг, үеийн дараа 100 ирдэг. Хавар болдог тий. Энэ бүх үйл явдлаараа одоо ингээд бүгдээр сайн ингээд ботход бүх юм дандаа ээлтэй байдаг шүү дээ. Одоо ингээд хаяа ингээд түүхэн үйл явцуудыг харсан жоохон за яана гэжсэн чинь цаанаас нэг үйл явдал болол одоо бид нар 21 оны одоо энэ номон дээр маш сонин түүх байдаг л да. Би энийгээс яаж юм санаж байгаа. Манай бас л түүх л дээ. 21 оны юуны манж мөхөөл тийм манж чи яагаад мөхсөн гэхээр ханчууд энэ бослог гаргаад Бээжинд эрхчлөөгөө олж аваад тэгээд манжууд мөхөөд бид нэр эрхчлөөгөө авсан байдаг тийм. Гэтэл ханууд Монгол руу орсон байдаг. Яг тэр цаг үед зөвлөлт одоо юунд хойд Оросын вант улс хувьсгал гараад октябрын хувьсгал гараад тэгтэл бид нэг түүх яагаад мэддгүү нэг юм байдаг. Тэр нь юу вэ гэхээр октябрын хувьсгалыг гаргасан хүний нэр нь Ленин гэдэг шүү дээ. Ленин гэдэг чинь нууц нэр нь. Одоо миний Амай гэдэг шиг нууц нэр. Тэр хувьсгалыг гаргасан хүний жинхэнэ нэр нь болохоор Улаан гэж хүн байдаг. Тэ одоо Улаан гэдэг хүн. Тэр Улаан хүн чинь болохоор халимаг гаралтай хүн. Тэ халимаг гэдэг чинь үндсэндээ Монгол хүн, Монгол ачтай. Тэ Монгол ач хүү тэр одоо энэ архив манай аавч нэг архивтэй бид нэр маш их төрлийн архив өгтэй. Ердөө юу хаана болж тэгэхэд аав архивүүд дээр байгаа байхгүй 17 онд зөвлөлтөд Оросын вант улсад хувьсгал гарахаас өмнө буюу 11 12 оноос энэ Ленин одоо биднийхэр бол улаан
Улаан маш олон удаа ингээд ихтгэл тавиад байсан байгаа байхгүй. Гөөгүй Оросын вант ус энэ Монголын газар нутгаас сэргээ юугаа татаа, сарвууга татаа, Монголыг тусгаар тогтнуулах хэрэгтэй, хөгжүүлэх хэрэгтэй ингээд тэгээд байсан чинь Оросын вант ус эсрэгээр ингээд маш их харгас үйл явдал явуулсан шүү дээ. Одоо энэ Бурятын нутаг нь хүйс тэмтрэх ажлууд явуулсан. Тэгсэн чинь 17 онд улаан хусгал гараад тий одоо хаан вант засаглыг одоо гадных бол вант манайхаар бол хаан засаг устгаад тэгээд зөвлөлт холбоот улсын байгууллагын суурийг тавьсан. Гэхдээ зөвлөлт холбоот улс байгууллагатай 17 онд суурин тавиад одоо Оросын ардын засаглыг тэгээд 21 онд Монголыг дэмжих хамгийн түрүүнд хийсэн ажил нь Монголыг дэмжсэн байгаа байхгүй. Тэгээд 1921 онд Монголыг дэмжижээд 1924 онд улаан Ленин багш нас орсон байдаг. Тэгэхээр 1924 онд бид нэр Улаанбаатар гэдэг нийслэл нэрсэн байгаа байхгүй. Яг нас орсны дараахан Улаанбаатар гэдэг бидний тэгээд Улаанбаатар гэж зочид буудлын урд бид нэр Ленин хөшөө тавьсан байдаг шүү дээ. Улаанбаатар тий. Тэгээд ийм ичлэн түүх манад байсаар байтал бид нэр түүхээ судлахгүй саяхан одоо шил Улаанбаатарын хөшөөг буулгаж байгаа байхгүй. Бидний энэ тусгаар тогтнол энэний төлөө ингээд хамгийн их хүчин зүтгэсэн одоо энэ хот байрсан зөндөө олон юм хийсэн шүү дээ. Тэгэхэд тэр хүмүүсээ хөндлөхгүй байгаа шалтгаан юу гэхээр бид нэр хитрхи гадны сонсоод мэдээж гадныхны барууныхны хувьд юм уу өөр бусад улсынхны хувьд одоо Ленин хүн бол сайн муу янз бүрийн л хэлэгдэж байгаа. Тэр хамаагүй. Монгол хүний хувьд бол энэ бол гавьяатай хүн гэдгээ Монгол хүн түүхэн зургуус үед Монголын тусгаар тогтнолыг авч үлдсэн. Дээрээс нь манай хөгжил бүх юм хийсэн үнэ бид нэр муу хэлж болохгүй. Энийг л бид нэр тэхгүй бол нэг хитрхи гадны ном уншдаг, гадны мэдээлэл дагдаг Ленин муу хүн байсан гэж манай сая өшөөг буулгачихлаа шүү дээ. За. Энэ одоо та бүхэн түүхийн бүр гүнзгийрүү нарийн сэдвээр ороод энэ номыг унших юм бол маш олон архивуд байгаа. Тэгээд энэ бол их чухал юм. Тэгээ одоо та бол ингээд дэлхийн ертөнцөөр тань шиг одоо ингээд аялдаг, гадаад орны амьдралыг харьцуулж хардаг олон мянган залуучууд байна Монголд. Тийм биз? Монголоос газар шаараа явчихсан. Тэр залуучууд бүгд эрэл хайгуул хийж байгаа. Та одоо энийг зөвшөөрж байгаа бол энэ эргээд Монголын баялаг гэж байна. Ер нь бол Монгол хүн гадныг ойлгоно, дэлхийн ертөнцийг ойлгоно, эргээд Монголоо хөгжүүлэхийн төлөө сэтгэл зүрхэн байдаг байгаа гэж бодож байна. Та ингээд газар олон орноор явсан тэгээд хүмүүстэй уулзахад ямар сэтгэл төрөв? За яг үндсэндээ болохоор бид нэр одоо хуучин бол соёлын яам гэж байсан. Тэгээд харамсалтай ингээд татан болгоцсон. Соёлын яамаа яаралтай сэргээх хэрэгтэй. Одоо ингээд манад бас нэг юм сонио үйл явдал болоод та нар анзаарж байгаа бол ингээд яам тэтгэргийг холуун ажиллаад байна. Одоо ингээд энэ үгүй шүү дээ. Манай яам гэдэг чинь манай айлын одоо Монгол гэдэг айлын бодлогын одоо тодорхойлдог ажиллаж байгаа ажлын хэдийн хэмжээний хүн хэрэгтэй юм тэргээр л ажиллах хэрэгтэй шүү дээ. Хүн амын хагас нь өмнө ажиллаад боожлоос нь тэгжээж бид нар усаа хөгжүүлж байсан шүү дээ. Тэгэхээр одоо ингээд их хүн ажиллаад нөгөө нэг гэхгүйгээр бид нар энэ шаардлагатай яамуудаа байгуулах хэрэгтэй. Одоо ингэж хооронд хавч одоо юу гэдэг соёлын яамыг нэг юмтай холцдог. Аялал жуулчлалыг нэг юмтай тийм биш. Соёлын яам бол хамгийн бүр одоо яаралтай байгуулах яам байна. Яг тэгвэл сүүлийн одоо энэ юу гэдэг юм бэ? За 90 оноос хойшмда зөндөө олон залуучууд бид нэр гадны програмд алтцсан. Тэгсэн. Одоо ингээд сэтгэлгээ нь ерөөсөө л гадаад соёл бүх мар тийм. Тэгэхээр соёлын яамнаа байгуулад тэжнээ бид нэр яаралтай нөгөө хамгийн сайн мэрэгчлэнгүүд хэлнийх одоо юу бүх тус бүрдэн бүр агентлагууд байгуулж чад одоо буцаа сэргээч хэрэгтэй байна. Яг бол угаасаа дэлхийн хамгийн эртний соёл иргэншил өнөөдөр биднийг зүгээр ингээд бидний бичиг соёл ямар байна? Тэ бидний хэл соёл ямар байна? Бидний одоо энэ дуу зүгээр хөөмийн хэл ямар байна те зүгээр энгийнээр ярихад эн чинь манай баялаг энэгээр чинь бид нэр зүгээр экспорт хийгээ те амьдрал авч явах болохоор байтал энийг бүгдийг устгаж яачаа зүгээр байглал одоо энэ гол гойрог бүх юм байгаа жоохон газар дөрөх баялаг байгаль яриад тэгэж амьдрын гэж болохгүй болчиход байгаа. Тэгэхээр надад юу харагдаад байгаа гэхээр одоо биднэрт бол үндсэндээ бүх юм байна. Одоо бид нэр заавал байгалыг баялаг гэж ярихгүйгээр биднэрт энэ 3 сая бол тий бүх 3 сая бол хамгийн тансаг амьдрах боломж байна. Тэрийг л яаж хийх вэ гэхээр бид нэр өөрсдөө энэ гадны юм гоё байгаа гэдэг тэднэрт юу байгаа биднэрт юу байгаа харьцуулахад бид нэр тамаг байхгүй юм шүү дээ. Бүх юм нь шүү дээ. Гадны юмс манад байна гэхдээ манад байгаа юм гадных нь байхгүй шүү дээ. Хамгийн харамсалтай тэгээд тэр гашимчтай гадагш нь алдаад хүнийхээ нөөцийг гадагш нь алдаад гадны соёл иргэншил уусаад Гэхдээ яг тэрийг аль авчин. Яг бол Монгол хүн болох уу тий? Болох яг уу. Монгол хүн чинь нэг яаж явсан. Одоо ингээд гадаад байгаа би юу хийсэн гэхээр ингээд Америкт өнө Европт өнө Азид өнө байгаа бүх монголчуудаа л уулзалт хийгээд байгаа шин. Очсон хот болгон дээр зарал тавиад хүмүүстэй уулзаал тэгэл оройно ерөөхдөө нөхцөл байдал ямар байгаа яриад тэгэл тэр хүмүүстэй жичлэн уулзж байгаа бүр ингээд тий. Тэд нар ч одоохонд гоё байгаа. Хүүхдүүд нь монголоор ярьж чаддаг шүү дээ. Яг хөө буцаал аав шүү дээ. Авах уу? Авлага авах уу? Хэцүү тий. Гэхдээ тий. Нөгөө төгөөр ердөө өнөөдөр Монгол үндэстэн гэж байгаа бид нэр ойлголтоор одоо ингээд түүхээ ингээд харах юм бол тодорхой цаг хугацаанд бид нар дандаа хүмүүсээ гадагшаа ингээд илгээдэг байсан. Тэ? Тэгээ тэр хүмүүс нь тодорхой хэмжээнд тэр улстай нөлөө тогтоодог байсан. Тэр улс нь одоо
Бид нэр ингээд одоо эргэн тойрны улсуудыг авсан чинь дэлхийд авсан чинь зөндөө олон Монгол цустай хүмүүс байна. Тэр нь Монголд ээлтэй. За та өөдрөгөөрэй. Гадаад бодлого дээр бол. Тий. Одоо түрүүний хэлж байгаа тэр Ленин багш гэдэг чинь өнөөдрийн гадаад улс орнууд байгаа Монгол цустай хүмүүс монголоо л гэж шүү дээ. Тэ хэдийгээр Монгол хэлээ мэдгүй байгаа ч гэсэн. Тэгэхээр энэ бол яг тодорхой Монгол заавал нэг 100 сая хүнтэй болох шаардлага байхгүй. Монгол байгаа хүмүүсээ харин яаж гоё хөгжиж амжруулах гэдэг л аавна. Тодорхой хүмүүс нь бол гадаашаа угаасаа л явбал тэр улстай бас шинэ соёл иргэшил, шинэ улс бүтээгээл. За их баярлалаа амаа одоо ингээд би бол өөртөө ч ярилцахтаа бас жоохон санаа зовж ялаа. Одоо амаа би энэ одоо тэ хүнд байгаа. Эрүүл мэндийн хувьд бас хүндрэлтэй болсон. Эмнэлгийн хараад тусан гэд. Та их өдрөг ярилцлага өглөө. Тэгээд ойрын төлөвлөгөө юу вэ танд одоо? Яг яаж хэлсэн одоо яг амьдралаа л босгож эхлэе. Одоо би сая ингээд өмнө болохоор нөө нэг ирээдүйд ингээд яваад байсан байна л да. Одоо агаарт яваад байсан юм уу да тийм. Тэгээд дэлхийг ингэж энэ ус одоо мэдээ үзлэхэд би ингээд за энэ ус ийм болох чинь за энэ усад тийм болох гэж байгаа юм биш үү гэдэг ингээд анализыг явьж байсан. Тэгээд сая ингээд өвдөө төвцсөн чинь үндсэндээ Монголд ингээд миний хувийн амьдрал гэдэг юм одоо юу ч байхгүй мэн гэдэг ойлгосон. Та одоо гэр бүл байхгүй байгаа тийм. Тийм гэр бүл байхгүй, гэр орон байхгүй. Энд чинь ингээд өөрөө амьдрал бизнес, ердөө амьдрал чинь нэг тийм одоо би бадарчин байсан гэдэг чинь надаа ингээд 200 гаруй гэр бүл, 1000 гаруй хүн ингээд байнга л багаар ч ихээр ч ингээд за сайн аваараа гэдэг ингээд тусалж исэн болоод би явсан ш. Тэгэхээр би ингээд хаанаас мөнгө авах юм тий. Тэгтэл сая ингээд өвдөө твтгэхэд надаа юу ойлгоцсон бэ гэ за одоо ингээд амьдралаа босгох цаг болсон юм байна. Тэ за одоо гэр оронтой болох юм байна эхлээд за тэгээд одоо нэг биеэсад одоо гэрээ зах цаг болж байна. Тий за хантай болох хэрэгтэй юм. Тэгээд энэ бүх юмнуудыг одоо л ингээд дараагийн шат руу арах юулгаа л орж байна. Тэгэл өнөөдөр ингээд за эхлээд юусэн гэртэй болъё. Одоо гэртэй гэдэг нь гэр Монгол гэртэй болъё. Дараа нь орон сууцтай болъё гэдэг юм ийм л юм бодоол явж шít. Тэгээд дараа нэг тодорхой хэмжээний орлох юутай болъё гэдэг. Гэртэй болох тийм мэдээ байсан уу нэг тий яг гэр Монгол гэртэй болох тийм надад бол миний хувьд бол би дэлхийн бүх төрлийн байшинд амьдарч утсан л да. Тий тэгээд надад хамгийн гоё би одоо миний нойр хүрээд гоё ингээд амарч болдог тийм зүйл Монгол гэр л байгаа хэрэг. Ягаад бол хан юм юу биш цемент биш. Цемент чинь үндсэндээ л агуу л гэсэн шүү дээ. Бид нэр яаж гоё ингээд байшин бариад яаж гоё ийсэн тэр дотор бол агуу дотор байгаа юм шиг л амьдраад байгаа. Гэр гэдэг бол хан өөрөө эсхий яг амьд дотор юмд байгаа учраас. Агарын солилцоотой. Тий агаар солилцоо. Тэгэл Юусэн нэг эхний ээж нэг Монгол гэртэй болъё гэсэн тийм байна. Ямар гоё юм тэгээд Монгол гэрийг одоо нухтаа дотор барих хэрэг байна уу? Үгүй яг би хотоос гарах. Одоо би ингээд 2 хоногт үндсэндээ 3 хоногийн амьдралын ингээд одоо давтамжтай болчихж шүү дээ. Тэгэхээр би 2 хоногийн болвол хотоос гадна нэг одоо юун дээр өөрхөн гэрээ бариад амьдрий. Тэгээд нэг өдөртөө ялцчихгүй хотод орж ирээд аппаратанд ороод бус үед нэг тэгээд дараа нь эн чинь монголчин ингээс нэг гэр орно болно гэдэг чинь бас л мөнгө төгрөг босгох зөндөл олон юм бас байна уу? За сая бол яг ингээд өвдөж эхлэхэд л яг тэрийг ойлголоо. Ердөө. За их баярлалаа. Тэгээд амжилт хүсье. Би бол одоо таныг өөдрөг байгаад их баяртай байна. Тэгээ нөгөө сэтгэл байвал одоо бүх юм бүтдэг гэж нэг сайхан үг байдаг. Тэгээд амжилт хүсье. Таны ном бол их олон хүнд үлгэрч явуулах байх. Тэгээд та бол хэлж шин одоо ингээд өвдгөр их юм ойлголоо гэж. Бас энэ тухай сэтгэлээ хуваалцвал манай одоо уншигчтай те үзэгчдэд их сонирхолтой байх болов уу гэж бодож байна. Яг өвдөхэд ердөө нэг сэтгэл санаа их ундаг. Тэгээ би юунд баярлсан гэхээр миний аав ээж надтай хамт байсан, миний ах дүүнэр хамттай байсан, миний найз нөхөд хамттай байсан. Тэгээд нөгөө нэг одоо үндсэндээ одоо бол би ингээд бодож байна л үгүй тэр бол ихснээ цогцоо байна тий. Гэтэл яг ингээд өвдөд ингээд онш тогтоогдоод одоо би тэр өдрийг санаж байна л да ингээд за одоо айраг майраг болохгүй. Би бол за мах идэж болохгүй, мах багсгах гэхэд за явах вэ. Тэг угаасаа л африк мах гэдэг тий. Айраг үйж болохгүй гэхэл миний сэтгэл санаа ерөөсөө утга бүх юм утгагүй хар цагаан болж ирсэн даа кино. Одоо болохоор заахад тодорхой хэмжээр уугаад айргаа ингээд зохицуулчих юм байна. За тэгээд нөгөө нэг хэцүү юм юусэн гэхээр одоо эрүүл мэндийн асуудал чинь маш үнэтэй юм байна. Одоо сая ингээд шил зарим үед шинжилгээ өгөх мөнгөгүй шүү дээ. Би чинь нөгөө бизнес хийдэг хүн биш. Дээрээс нь энэ ном чинь одоо өөрөө бараг 100 гаруй сая төгрөгөөр бүтэж байгаа ном. Тэгээд чи ховруулагдсан бас тий. Зөвхөн ном нь шүү дээ. Одоо хэвлэл цаасан дээр буух. Гэтэл зардал нь өөрөө эзэн шүү дээ. Тэр мөнгө одоо ч олохгүй л байгаа шүү дээ. Гэхдээ би нөгөө нэг юу боддог байсан гэхээр за би яах вэ? Тэгээ би ингээд нэг хүний амьдрал хамаагүй. Хамгийн гол энэ номоор ямар олон хүнийг ингээд тэг ингээд гээрүүлээд ертөнцийг өөр харуулж болох вэ гэд тэгж бодож идэл яг миний өөрийн амьдрал дээр тулаа. Тэгэл энэ эмчилгээний зарлууд тэгэл бүх 90 тойрны хүмүүс одоо ч эдийн засгийн хямрал гээл мөнгө гаргаж чадахгүй болчихж байгаа шүү дээ. Тэгэл шинжилгээний мөнгө ах ийм мөнгө болол тэгэл бараг зарим үед бараг эмчилгээч байхгүй ингээд байжсан ах. Тэгээ тэр үед би юу гэж бодчихсан гэхээр хэцүү байсан. Тэгээд ямар надад мөнгө өгөөч гэж хэлтэй биш. Гэхдээ би юу гэж бодсон гэхээр гүг энэ хин анханаас амьдралыг гоё байх хэвээр бүх юм бэлэн байх хэвээр гэсэн.
Тэ ерөөсөө тийм байхгүй шүү дээ. Амьдрал бол бүх юмыг угаасаа даваал гарна. Юм болгоны цаана дандаа гоё үе байна. Тэгээ тэр үеийн дандаа бодож ээж явж байгаа учраас болно гэж бодсон. Тэгэл энэ ингээд сая ингээд бүх ах トゥ хамаатай садангууд ингээд за айл болгоё босгоё гэж ингээд сая баруун 4 сар гаруй ингээд өдөр болгон чинь бөө юм болж байгаа шүү дээ. Тэгэл дээрэс нь нөгөө нэг банкны мөнгнүүд төлбөрүүд нэхэгдээл энэ юуны төлбөрүүд нэхэгдээлс бүр бөөн давлгаана. Тэгээ одоо бид нэр яаж байгаа гэхээр зайсан нөгөө нэг сая ингээд нэг бичлэг ингээд би яг нөгөө нэг аппаратанд ороод 3 дахь удаага ороод тэгэл гэртээ хараад унтсан чинь унтаа нүдэ нээсэн чинь эмлэгтэй чинь аппарат яатсан аав ингээд аав ээж хоёр хоёулаа ингээд хажууд суудсан тэгтээ ингээд намайг ирлээд тэгэл би ингээд нөгөө нэг гинт юу болцсон ерөөсөө юу үлээ гэдэг амьдралын тухай бат хаана явж гин яг юу болчих яг тэгвэл аялж байгаа хугацаанд би дандаа тэгэлдээ нүдэ нээх болгонд л шинэ газар тэгэл би хаана вэ гэдэг байхгүй тэгсэн чи одоо бол нэг өөр хаана болчих шít тэгсэн чин аав ээж хоёр яг тэгэл нөгөө нэг энэ нөгөө нэг бөөн төлбөрүүд тэгээ одоо энэ тэгсэн чин дээрээс нь эрүүл мэндийн төлбөрүүд тэгээ би аав ээжтэй бүр ингээд санаа зовоод яана одоо тий тэгсэн чи аав ээж хоёр тэгж байгаа хгүй ээгөө тий бүх юм болдог тэгээ юу санаа зовхон байхгүй энэ чинь ингээд даваал гараал амьдрал явдаг шүү дээ эрүүл байвал тэгэл болоо тийм амьд байвал бол тэгэл тэр үг надад их төлөгч байгаа хгүй за нэрээ тийм биш тэгээд аав ээж хоёр надад их тэгж байгаа чи тэгэл бүх юм болд юм байна гэх тэгэл ердөө ингээд энэ хугацаанд чинь бүх 90 тойрны хүмүүс ч одоо ингээд маш их тусалсан орж иж шээ. Тэгжээж л одоо үндсэндээ энэ ажил Монгол Бадар одоо яг хүмүүст ингээд Монгол Бадарчин гэдэг ажилтныг зөвхөн ганц Золбаяр Амаа гэдэг залуу гэж харагдаад байдаг боловч энэний цаана устаа бүр ямар олон хүмүүс байна гэдгийг л бас бүгдээр ойлгох хэрэгтэй. Тэгээ энэ одоо ингээд би бол миний ажил бол судлах, бичих, хүмүүс хүргэх. Гэтэл энэний цаана энэ ажлын цаанах одоо энэ онгоцны билетийн төлбөр буудал өдөрт ингээд $40-50 ингээд буудал яваад тэр бүгдийг чинь энэ Монгол айлууд л Монгол гэр бүлүүд миний ах トゥ самаатан дэмжигчсэн хүмүүс ингээд хийгээд яваад байгаа шүү гэдгийг л бас хүмүүс маш сайн ойлгосоо гэж бодож байгаа. Тэгэхэд яг хөө зөвөр тэр их сонин үйл явдал би одоо энэ яг энэ нэвтрүүлгийг хэлмээр гэж санагдчихлаа. Тэр шөнө би гэртээ ирээд би одоо аав ээжиндээ л байгаа шүү дээ өөр юм байхгүй ч аав ээжиндээ ороод орж ирээл яг ч ингээд жижиг өрөөнд ороод унтах гэсэн чинь нэг бачуураад яг л аппаратанд орсон миний амьдрал ч одоо нөх хуучин шиг дэлхийн хязгаарлаа явдаг хүн биш. Эмнэлгийн эмнэлгийн хооронд тэгээд унтж чадахгүй ингээд нэг сонирн болоод байсан. Тэгээд би тэрийг мэдгүй миний би өөрчлөлт орж байгааг мэдгүй. Би бачуураад байна гэж бодоод тэгээд том өрөөнд ороод яг эвцэн санаж байгаа юм. Тэгээд эмнэлгээс ирж штэ. Тэгтэл ингээд аав ээж хоёроос асуусан юу болсон бэ гэсэн чинь аав ээж хоёр манай хажуудлын өрөөнд одоо хажуугийн өрөөнд өсчихсэн чинь ээж тэгж байгаа байхгүй ингээд ээжээ гэж гаширсан гинэ. Тэ аа болохоор үгүй гэдэг байгаа гашраагүй гэдэг байгаа байхгүй. Тэ сонирн богоц одоо өөрөө л нөө нэг ихийн нөө юу холбоо байдаг гэдэг тэрийг би одоо анх удаа л мэдэрч өөрөөр хэлбэл хэрвээ тэр ээж тэр шүн би шүн болж мэдрээгүй бол тэгээд бас л сонирн үйл явдал өөр өгч байгаа. Тэгэхээр их хүний тэр хүн холбоо тэр нөө юу холбоо гэж ямар сонирн юм байд юм бэ гэдгийг би тэгэл тэр хооронд одоо би л асууж байгаа шүү дээ яасан бэ гэхэд тэр хооронд ч тэгэл нөө яаралтай нөө манай ахыг дуудаж гин гэн түргэн дуудаж гин гэн тэгэл намайг үүрээд тэр хооронд бүр үйл явдал болсон байгаа байхгүй намайг аврах гээд явж ш. Тэгэхэд би бол мэдэхгүй зөвөр гэртээ ирээл орон дээр диван дээр хөвцөн тэгээд эмнэлэгс ирсэн. Тэгээд ингээд юу хийж яах вэ гэхээр ээж тэгдэг байхгүй ингээд ээж дүүн өгтөн магдаг байхгүй. Тэгээд би за энэ сте бүр ялтчгүй их. Тийм Монгол хүмүүс агуу ухаан байд юм байна л гэж ойлгож. За энэ бол гайхамшигтай байна. За маа тэгээд амжилт хүсье. Эрүүл байгаарай. Ер нь тэгээд сэтгэл байвал тэгээд бүхнийг ялна. Тэгээд хүсэл байвал зам байгаа. Тий, хүсэл байвал зам байгаа. Манай нэвтрүүлгийн дараагийн зочин болоорой тэгээд. Энэ ном бол их гоё ном. Энийг одоо манай олон аваасаа гэж бодож байна. Энэ ягаад гэвэл эр зөрөгтэй жинхэнэ монгол хүний ийсэн аялал. Тийм үү? Одоо ч 5 дахь байтуу. Одоо 5 дахь. Тий. Одоо бодол дахиад 4 гаргачих юм бол би амсандаа ирчих гээд байгаа. За амжилт хүсье. Баярлалаа. За.